За Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд улсын 133 дугаар сургууль үйл ажиллагаа явуулдаг. За 133 дугаар сургууль руу бол манай 26 дугаар хорооны 1000 гаруй бага насны хүүхд энэ сургуульд суралцдаг. За хичээл сургуультай ирэхэд явгын үнэ замаар явхад автомашины замтай ойролцоо байна. Ойролцоо явж байна. За явгын үнэ замыг хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах үүднээс авто замаас тусгаарлсан хайс ийлгүүлээ гэдэг төсөлтүүдийг хорооны иргэд оршин суугчдаас их ирүүлдэг байсан. За тэгээд 2019 онд бид дүүрэг болон нийслэлийн холбогдох байгууллагуудад төсөлт уламжилж 200 метр ийм хайс ийлгүүлсэн байгаа. За энэ хүү хайс ийгдснээр хүүхдүүдийн аюулгүй байдал бас хангагцсан гэж ингэж үзэж байгаа.